За сайн байцгаана уу? Миний чадвар амлах тавтай морил энэ үдгийн блогер байх вэ гэхээр би та бүхэнд ажлынхаа нэг өдрийг танилцуулъя гэж бодсон. Би болохоор график дизайнер ажил хийдэг. Тийм болохоор нэлээд сонирхолтой байх гэж бодож байна. Тэгээд бичлэгт орцгоё. За ажил руугаа гарч ийн. Одоо болохоор 8 өнгөрч исэн баг. Ер нь ажлууд 9-өөс эхлээд 6-аас сард өгөхгүй юу? Тэгээд манайх болохоор эрт ирээд ажлаа хийчээд эрт тарж болдгоо. Одоо би 1 цаг өмнө ирлээ гэж бодоход 6-аас сарах хэвээр хүн чинь 5-аас сарж болно гэсэн үг. Тэгвэл болохоор ойр өдрүүдэд 7-оос ирээд хичээл гом хийгээд ерөнхийд бол 2 цаг өмнө тардаг гэсэн үг. Өнөөдөр болохоор жоохон өрөдчлөө. Өглөөний юм. Сайн уу? Ганцаараа ирчихлээ хүмүүс ингэж. Энэ бол миний суудаг ширээ. Цэвэрхэн сайхан ширээ байгаа. Тэгээд миний аягуун цаамартай стациник угаана. Би болохоор одоо өлөгтөхийн юм ярихгүй бол миний бичлэг амар өдөрт болох гээд байна. Тэгээд яг юу ярих гэж утсан бэ гэхээр за график дизайнер гэсэн хүн яг ямар зүйл хийдэг вэ гэсэн бицээ ойлголт өгье гэж бодлоо. Ерөнхийдөө бол тэр компанийн борлуулж байгаа одоо үйл явц, үйл ажиллагаа эдрийн бүгдийн постэр маягаар бэлддэг ч юм уу. Магадгүй тэр компанич аппликейшн юм уу, ямар нэгэн платформ хийдэг бол тэр платформын дизайныг гаргадаг ч юм уу, эсвэл логог нь хийдэг ч юм уу. Ерөнхийдөө бол тийм юм бүтээдэг төрлийн хүний там нар ерөнхийдөө толондоо бодсон баг. Тэр чи яг зөв гэсэн үг. Тэгээ би болохоор тэр бүгдийг яг юун дээр хийдэг вэ гэхээр фотошоп дээр хийдэг. Тийм бага. Тэгээд би болохоор энэ ажилд ороод дөнгөж 1 сар болох чинь. Одоо яг 8 сарын 1-нд гэхэд 1 сар болно. Би 7 сарын 1-нд орж ирсэн. Би одоо болохоор яг энэ сарыг дуусгаад буюу 7 сарын 31-нд дуусгаад ажлаас гарна гэж бодож байгаа. Ажлаас гараад би топкийн шалгалтанд бэлдэн. Миний цаг тулцсан байгаа болохоор би ингэж шахуу бэлдэхгүй болохгүй болохоор шууд гарч байгаа. Тэгээд ерөнхийдөө болохоор манай компанид миний хэрэг гарвал би тэр өдрөө завгүй байх гэсэн. Миний хэрэг гарны дээр нь одоо юу гэсэн үг вэ гэхээр одоо манай компани хүмүүс надаар иймэрхүү постэр хийлгийа, иймэрхүү юм хийлгийа гэж захиалга өгвөл би тэр өдрөө жоохон завгүй тэрийгээ хийгээд сунаа гэсэн. Гэтэ надад нэг тийм амар юм өгдөггүй. Би өгсөн ажлын ерөнхийд бол аягүй хурдан дуусахтай болохоор би сайн ажилладаг. Тийм болохоор надад нэг амар завгүй өдөр гэж байдгүй. Би цагтаа ирээд цагтаа тардаг л гэсэн үг. Аа тийм тэгээ би болохоор зүгээр суухыг аягүй дургуй заяа. Зүгээр суунах гэхээр одоо нэг надад ажил өгөхгүй би зүгээр суунсан шүү дээ. Надад ямар нэг ажил өгөхгүй. Тийм болохоор би ингээд өөргөө хөгжүүлэх ямар нэгэн байдлаар постэр хийх ч юм уу. Тим хэм хийгээд өдөрт ер нь өдөр болгон баг постэр хийж байгаа биш тий. Инстаграм дээр пост л өгөхгүй юу? Одоо иймэрхүү юмрхүү постэр хийсэн та нарт тайлбар харуулъя. Тэгээ хэрвээ миний инстаграм аяа дагдаг бол энэ бүгдийг хийх үйл явц юм хараад ямар нэг юм хийжсэн байна гэдэг ер нь мэдчихэгээ байх. Одоо тэгээ ямар тач миний ойрын төлөвлөгөө би жоохон завгүй байгаа. Тийм болохоор би ойртоо баг энэ дараачаас ер нь баг хичээл автал бичлэг оруулах байх гэж бодож байна. Надаа төлөвсөн ажил байгаа. Би бичлэгээ илүү чанартай, илүү мэрэгчлэн төвчөнд авчмаар байгаа. Тийм болохоор ямар нэгэн 5 өнөрт хөөрөмж авах хэрэгтэй. Тийм учраас би хийхгүй би нэг юм бодсон байгаа заяа та нарт зориулаад нэг юм бодсон байгаа. Ерөнхийд бол удаа хугацаанд та нарт намайг харах уу гэсэн үг. За угаасаа график дизайнер хүний амьдрал хийж байгаа юм чинь иймэрхүү л би та нарт нэг мэрэгжлийн юм харуулмаар өгнө. Гэхдээ надаа яг одоо мэрэгжлийн ажил надаа өгөөгүй байна. Хэрвээ надаа манай компаниас ажил татвал та нарт харуулна. Хэрвээ даахгүй бол би хуваарь хийж байгаа юм харуулъя гэж бодож байна. Ямар ч тач энэ бичлэгний доор энэ ажил руу яаж орсон бэ? Тэгээ яаж ажиллаа олсон бэ гэдэг коммент бол хармааргүй байгаа шүү. За та бүхэн өөрсдөө ажиллаа хийж байгаад олон би та нарт ажил олоход ч туслан гэж угаасаа баг байхгүй хаа. Би шулуух хэлчих зөө. Өөр юу вэ? Тэсэж ирсэн. Сайн уу гэжтэй сайн уу. Хин нууц. За энэ болохоор манай захирлын жолооч ах. За энэ болохоор манай амралт өрөө. Ишиг аруул ингээд өмтөж болохоор ир байгаа заяа. За энийг даалгасан бичлэг янзлалсаа ажил нь хийцэн. Тэгээд болохоор 12:30 болж байна. Цайнд орцгоо. Манай багынаас өөр компани ажиллах уухгүй юу? Бид гурав нэгээс уулзаад цагийн цагаараа шинэ парк орж халахыг гэж ирсэн. За ихчлээ гарч ийн. Парк байна. Йоо, амар халуун үйт нэрччээ. За түрүүн болохоор яг юундэр авч байгаа бичлэг зөвсөөрчлөө. Үтсэж орч ирээд
цайны цай дуустал унтчихагаа босч ирээд надад өрөөсөө дараа сайж байхгүйсэн болохоор YouTube-ийнхаа зураг тамнал өрөөс хөлмөрөөс авахгүй би одоос өөр төрлийн бичлэг хийх гээд ерөнхийдөө channel-ийнхаа type-ыг өөрчилж байгаа болохоор бүхэл бүтнээр нь ингээд ер нь зураг эдрийг бүгд солио гэж бодоод сэлсэн. Тэгээд тэрийг танарт харуулъя. За энэ болохоор энэ дэдл гардаг thumbnail background гэсэн cover photo гэсэн нэг нь нэлээ минималист болсон байгаа. Энэ profile photo-го ийм болгосон байгаа. Энэ бол хоёулаа нөгөө нэг F yacht гээд би ясаахгүй юу. Цалиуцсаас явуулдаг. Тэрэн дээр яг ингээд мэрэгчний камераар дарсна даа юм. Чанар сайтай зураг хоёр хүн хийсэн болохоор яг энэ хоёроо л ажиллаад байна. Түрүүд миний vlog маань өндөрлж байна. Тэр болохоор энэ ажиллаараа дөнгөж 1 сарын хугацааг өнгөрүүлж байгаа. Тэрэн шиг буюу дадлагчгчаар ерөөхдөө бол ажиллаад 1 сар өнгөрсөн байна гэсэн үг. Тэгээ би болохоор энэ ажилд ороход Photoshop-ийн мэдлэг тэг зэрэг бүр 0 байсан заяа. Надаа ямар ч мэдлэг байхгүйсэн. Би 2 өдрийн дотор сураад ердөө бол ажилдаа орж ирсэн байгаа. Тэгээ надаас гадна энэ компани 2 үндсэн график дизайнер байгаа болохоор надад ердөө бол ажил нэх ногдол байдгүй. Хэрвээ ногдох би нүгэ ажилла хийгээд ямар ч асуудалгүй дуусчихдаг байгаа. Тэр биш тэмдэг зорилгыг би болохоор хүн хүсвэл тэр зүйлээ сураад тэр зүйлийнхаа чиглэлээр ажиллаад тэр зүйлийн мэдлэгийг өөртөө тусгаж аваад тэгэд бол ямар ч ажлыг хийж болдог байгаа гэсэн санааг хүргэхийг зорьсон байгаа. Тэгээд энэ сараг авч чадсан бол та бүхэн маш их баярлалаа. Тэр дэвшлүүд устдсан байлаа. Дараагийн үеэр уулзлаа. Түрүүлээ.